чага машины цаа. А тана. Хүлдэл ашиг нээж байгаа юм гэл бүгдээрээ цуваад энэ байр их ойрхон харагдчихна л та тэгэхээр арахгүй. Цаатлын байрныхан бас цаашаа гарчих шиг байна. Дүнжин гарын зогсоол дээр нөгөө машинтай хүмүүс ирээ зогсчлоо. Энэ болохоор нөгөө цаанаас иржээсээ урсгал ихээс илүү тэгээд энэ маш чатж байгаа машины цаа. Сана. Энэ уртлын байшин шатлаа. За. Амар том дэлгэрэлт төллөө. За энэ байшингийн гэрлэг. Сая амар том дэлгэрэлт боллоо шүү дээ. За энэ уртлын байшин руу дэлбэрсэнд ярьчлаа. Энэ байшин шатлаа да. Яана. За гарч хүмүүс туслалаа. Энэ судлаа унтраалаа шүү. Гарч хүн амтан туслая. Амар юм байна. Эмнэлгийн машин та үйлчлэх бий. Манай байсаг таагүй байгаа юм. Амар үнэхээр чи шүү дээ. Дүнжин гарвын хажуудлын болбол шатчлаа да. Хам бензин машин дэлбэр чи шиг боллоо. Аль командын байхгүй одоо баг энэ шатаад дуусчлаа хамаг. Энд төргийн юм шиг юм гээд. Ай уучжээ өөрөө айлын хүмүүсээ гэрээсээ гар гэж хэлээч юм одоо. Дайрын шатаад байна одоо. Бүтгийн байна одоо. Бүтгийн шатаад байна. Энд дайрны хүмүүс гар гэж хэлээ. Хүмүүсийн арга хэлмээр байна.
хөөхгүй. Йоо. Манай хоёр орчих байгаа юм. Эсвэл аюу болохгүй. Уу, сая эцсийн сумаа тавьсаа. Яа. Йоо, тамаа амар шаавсаа юу. Пистаа. Уу, зүсээс өсөлтлөө унаас юм. Ой, манай бэр хайгаа. Ой, манай бэр үгүйцээ юу. Та хай манай бэр шатсаа. Аа? Гү манай бэр аа хасаа болгоо нөгөө нөгөө. Пистаа ёо юм амар шаавсаа. Өдөр гараарай гэдэг юм шүү. Гарахгүй юу гарьяач та. Манай бэрэг. Гари гари юу юу. Тэгээ. Тай май бэрэг. Яа. Бүү. Миний хөө энэ хартаа. Пээ.